Одоо хуучин байгаа хууль дээр бол 72 байсан энэ баримтлах цаг нь одоо засгийн газрын оруулж ирсэн саналаар бол 24 байгаа юм. Тэгэхээр манай ажлын хэсэг бол 48 болгоод оруулаад ярьж байгаа. Гэхдээ яг хууль нэгтийн байгууллагууд бас үйл ажиллагаа явуулахтнаас энэ цагийн 48 одоо болох үндсэл шаардлага одоо бас байгааг бол ойлгож байгаа юм аа. Гэхдээ энэ сэжигтнийг одоо баримтлахтай холбоотой асуудал дээр бид нар цаашдаа нэлээд анхаарч зайлшгүй ямар нөхцөл тохиолдолд илэрсэн нөхцөлд одоо баримтлах вэ гэдгийг тодорхой болгож өгөхгүй бол болзошгүй гэдэг ийм ад үндслэр өмнө нь бол маш их одоо иргэдийг бас баримтчилдаг 72 цаг одоо суулгадаг. Тэгээ нэг айхан одоо хар ваасан гарыг бол манайх байх ярьдаг. Хүний эрхийг одоо маш одоо ноцтой зөрчиж байгаа ийм одоо бас практикууд бол явж ирсэн юм байна дээ. Цаашдаа тэр яг ямар нөхцөл баримтлах гэдгийг манай ажлын хэсэг анхаарч тодорхой нөхцлүүдэд нэлээд тодорхой болгож бол оруулж өгж байгаа бидтэй гэж нэг бас хэлмээр байна. Хоёр дахь зүйл нь ерөн цаашдаа энэ баримтлахаас манай хууль нэгтийн байгууллагууд аль болохоор татгалзах тийм зайлшгүй шаардлага байгаа маа. Та бүхэн хууль нэгтийн байгууллагуудын гаргасан судалгаа үзэхлээр өмнөх жилүүдэд дунджаар иргэдийг одоо энэ 72 цагийн хугацаатай сэжигтний баримтчилсан энэ үйл ажиллагааны үр дүн харахлаар баримтлагдсан иргэдийн маань 20 орчим хувь нь цаашдаа одоо яг хэрэг үүсгээд гэмт хэрэг одоо үүсгэдэд шалгагдаад одоо ингэ явсан байдаг. За 80% нь үндсэндээ гэмт одоо хэргийн одоо бүрдэлгүй байна гэд тухайн хүнийг ингээд 72 цаг баримтчил саатуулчихад тэгээд одоо чи одоо гэмт хэргийн одоо холбогдлого байна гэд ингээд гараа явуулсан гэж. Тэгэхээр энэ бол үндсэндээ цаашдаа нэгэн одоо анхаарч боловсруулах болохгүй бол иргэдийг маш хэмжээгээр одоо бас эрхчлэл хүний эрхэнд одоо халдаж байгаа нэр өндөд нь одоо халдаж байгаа хүний эрхийг ноцтойгоор зөрчиж байгаа юм асуудал байгаа юм шиг байна. Энийг цаашдаа манай ажлын хэсэг манай хуулийн төлөө бол цааш нэлээ бас анхаарах баха гэж бодож байна. За, болгошгүй.